Нэг Дөрвөн цагаас болоо гэсэн шүү дээ. Тайлбар авчи төхөө. Яагаад? Харин тэгээ энэ өвчтөнгийн талаар яг танад бүртгэлтэй юм үгүй юм уу гэдгийг мэдээлэл өгдөг шүү. Яаж юм чи? Энэ талаар мэдээлэл өгч төхөө. Энэ яг танай өвчтөн муу юм уу? Тийм бүртгэл мүтгэл байт юм уу? Хэр хугацаанд хэвтчихсэн? Суугаач. Мэдээлэл өгч. Хэр хугацаанд хэвтчихсэн? Яаж тэр бичиг баримт байгаа юм уу? Суугаач. Суу. Дээшээ суу. Тэр дээр суу. Дээшээ суу. Дээшээ суу. Тэгээ яач би хамт за дээшээ суу. За дээшээ сууч. Та ямар зорилгоор энэ хүүхдүүдийг авч явсан? Би өмнө шүү. Яг нэг тайлбарлаж өгч гэлээ. Та ямар зорилгоор энэ хүүхдүүдийг авч явсан хэлчихээч. За. Би наац суу. Энэ танад бүртгэлтэй юм уу? Энэ хүнийг одоо хаана явуучих юм чи? Энэ чи хаана явуучих юм? Ингээ хаагаад очиж байгаа юм. Хариултгүй хүн юу гэж өгч байгаа? Тэгвэл очиж картыг харъя. Байгаа юм. За үзэгчид та харлаа. Тэгэхээр энэ за би бас энэ хүүхэд болон бас эцэг эхчүүдийг бас үзүүлж чадахгүй. Тэгэхээр өнөөдөр бас энэ хүүхдийн талаар мэдээллийг цагдаагийн байгууллага нууцлах ёстой гэсэн дагуу бид нар бас нууцлаж байна. Тэгэхээр ямар тач хүүхэд хулгайлсан эмэгтэйг авч явлаа. Хүүхэд хулгайлсан эмэгтэйг авч явлаа. Тэгэхээр сая өгж байгаа мэдээлэл бол ямар ч сэтгцэн хүнсний төвийн хүрээлэнд бас бүртгэлтэй ийм иргэн байна. Тэгээ энийг ямар тач холбогдох газар руу авчин. Тэгээ хууль хяналтын байгууллагын энийг бас шалгаж байна гэж ийм мэдээлэл өгч байна. Тэгэхээр энэ мэдээлэлтэй холбоотой бас нарийвчилсан мэдээллүүдийг бид TV8-ын дараа дараагийн хөтөлбөр дээр хүргэнэ. Анхаарал хандуулсанд баярлалаа.